K2, K2 Аври. Яа. Яа, их бодит хийсэн байлээ. Овоо мовоо босгоцсон. Гэс хувцас өмсөхгүй бол дараа ижин. Бүүн. Йоо, аймар edit. Хм. Өөрөөсөө айж энэ хэн бэ? Чи юу юм? Надад хамаагүй. За би энийг өмнө тоглолцсон. 20 минут тоглоод би бараг уулныхаа зүгээр авирдаг хэсэг дээр очсон юм бол эхний хэсгээр нь би зүгээр хоёр дахь сайн уулаа танд. К2 бол дэлхий дээр хоёр дахь өндөр уул. Эверестийн доор таван замаар гарч болно. А бид хамгийн захын зам бөгөөд хамгийн амархан нь 5 3 camp тэй. Тэгээд bottleneck гэдэг хэсэг нь болонгуут хамгийн хэцүү хэсэг буюу аюултай хэсэг нь. Extreme. Энэ хүнийг хар. Аж ахуйн жалга. Тэгээ Пакистан, Хятад хоёрын голоор хилдэг болохоор хүмүүс ихэвчлэн Пакистанаар гардаг юм шиг байна. За, энэ одоо энгийн challenge ууд нэг 1 2 аа э програм Тэнгэр цагаан сэлэмгүй байна. 25 минут ийш ирэх гэж алхачлаа. Амьдрал дээр 25 минут болсон. Тэ, it's okay, man. It's okay. Шөнө болж байна, гэрлээ асаачи. Оо, намайг харалтаа гайгүй байх болов дээ. Let's do it. Let's do it. Хэсгийг авлаа. Нэг рүү ороод тэгээд дуусна. Let's do it. Oh, the tree hit the air. Oh, I hit the oh. Хүмүүс байна, эр хүн байна. Хамт авиръя. Алло, хүлээж өөч юм сум юм бэ. Алло, би чамд яаж гарахыг хаа бахаасаа. Оо чаа, оо чаавасаа. Яа, салхи мэлхи чам. Дээшээ ухц бүр аймар. Тэр гурвын нэг хардаа. Бариад авчих юмсан. Хөөх. Юу сайн бас юм харагдахгүй. За, ашгүй camp нэг яг л сайхан наарч гарч эхэлж гин. Тэнгэр өвөө нэрэж ин да. Тэг цаашаа одоо гайгүй байх болтугай дээ. К2, К2 болон хур тунцаар их аюултай бас. Эверест уул бол. Энэ нарыг хараад авах гайгүй ах өө. Юуны өмнө мөрөн дээрээ нартай байлээ дээ. Гайгүй ах. Гайгүй биш үү? Гайгүй биш үү? Оо. Сая голч зам сонгоод хэрэггүй байна уу? Төтийн зам сонгоод 4 хоног гэдэг юм боллоо. Одоо авирах нь хэцүү. Яа. Гарчаацтэй. Гарчаацтэй. Гарчаацтай. Йоо, за саяны хэсэг бол бас үзээтэй байлаа шүү. Зандаа дээшээ гараад явсан чинь энэ гурван хамт явж энэ улаан гэрэлтэй маань ахлаад байгаа юм да. Энэ гуравт хэнсч дөө. Яах юм бэл. Тэ надад юм тохиолдсон бол чамд юм тохиолдох юм бол өө. За гараалээ гараалээ гараалээ. Дахиад шуурганд орсоо. Урд нэгэн төрөл явцаа нэг улаан гэрэлтэй багийг авдаас нь явж чинь. Тэр мэдэхгүй. Тэр их унтсан ч яаж магадгүй шүү мэ. Боломжтой байхгүй. Йоо ёо ёо. Pro gamer, pro gamer, let's go. Би тавраа тэгэл. Энэ чинь жинхэнэ тоглоом байхгүй. Roblox шалгасан. Game юм жижигхэн байх шүү, номхон байх шүү. Одоо үү тэр шүү. Энэ нөхөр унаагүй л юм. Унлаа. Яа яа яа. Манай хүлээж байна. Манай нөхөр алчихъя юм. Шуурга өнгөрөөл нар гараад хойш орж байдгүй шүү. Хэн мэдэх вэ юу болсныг? Хэн мэдэх вэ? Тэнгэр л мэднэ дээ. 7000 м дөхөөд давхын оронд яг ингээд нүд сонин болоод дотор сонин болоод хий юм харж gaаж юм шиг өнгө алдаал байвал сонин болж л энийг засах бол амархан, их амархан. Одоо оксиженээ зүгээр асаачих. Ингээл асуудал шийдээ. Ямар ч асуудал байхгүй. Let's go. Энэ тоглоом дээр шуурга бол бүр үнэхээр аймар юм. Үнэхээр аймар. Тэгээ би дууг нь багасчаад байгаа. Яг жинхнээс бол та намайг ингэж сонсох байхгүй. Сонсож байна уу? Сонсож байна уу? Аймар. Тэгэхдээ шуурган салхи бол их л аймар юм. Тэгэхдээ яг шуургагүй үед сайхан сэлмэн үед. Сах цэнгэр тэлмэг харчих юмсан. Бөх тэнгэр минь Camp 2 яасныг би мэдэхгүй. Өнгөрсөн юм уу яасан? Энэ бол Camp 3 би алдсан юм. Өндөр дээр гараад нэг юм сах цэнгэр тэлмэг өсч Улаанбаатар хотоо шиг л яах юм аа нээрээ. Савны хүзүү Bottleneck ирсэн. Ямар өндөр дээр юм. Аври 1 2 1, oh my God. Okay, again. 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 F 1 2 1 2 1 2 1 2 F 1. Oh my God. Ер нь яана. Ер нь хурдсахгүй бол энэ аймар их бичлэг сунжрах юм шиг байна. За Tower of Hell мэдрэмж өгч шүү. Миний edit яаж та хэд мэдэрсэн үү? Хэз ч унав, хэз ч босов, хэз ч одоо энэ нэг зүг алхаж байгаа бүдрүү. Яг одоо надад motivation хэрэгтэй. 我有我自己的原则，我不想一辈子让人踩在脚下。你以为我是臭要饭的？我忍了3年，就是想等一个机会，我想争一口气。 Oh my God! Босооч! Йой. Би чадлаа. Төгчл байна. We gotta keep going. Ойртооч. Ойртооч. I'm so close. Нарыг харалт. Итгэвч. Жоохон л үлдсэн. Жоох. We did it. I did it. Би 900-аас тоглож эхэлсэн. Одоо 12 35 болж. Look at the sun. Ямар гоё тоглоом. Үнэхээр гоё тоглоом. Absolute cinema, bro. За одоо яах вэ? Үсрээ. Оо, үхмээр штэ. Аа. Look me in my perfect face. Oh my God, you wanna taste? Kiss me till my lips go.